ч зүүдлээ ултгар намайг зовоон хэлэх үгийг минь богдуулж харах нүдийг халахна Монголчууд бид нэгэн цагт эзэн Чингисээрээ ус гүрнээ нэгтгүүлж дэлхийн хагасыг хүртэл эзгэн явсан түүхтэй боловч манж хятадын дарлыг амсаж хожим нь бүр коммунист социалист ус гүрэнч болж үлдсэн билээ. Харин өөрчлөлт шинжилтийн салхины эхний үлээлтээр бид цаг алдалгүй хинээс ч дутлгүй ардчлал хөгжил дэвшлийн замд хөл тавьсан. Энэхүү замыг анх түрүүн заасан заагаа зогсоогүй өөрсдийн зохион байгуулалттай Баатарлаг тэмцлийн хүчээр ардчлал эрхчлөөг бодит байдалд хүргэсэн байгууллага бол Монголын ардчсан холбоо байсан юм. Ардчсан хувьсгалыг хэрхэн хийх хэрэгжүүлэх жор тэдэнд байгаагүй. Тэд харин өөрсдийн сэтгэл зүрх эх орно гэсэн халуун сэтгэлээр бүхий л хүнд бэрхийг даван туулсан түүхтэй. Сайн байсан үзэгчдээ бид яг одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын төв талбай дээр ирээд байна. 1990 оноос өмнө энэ талбай ямар өнгө төрхтэй, ямар шуу янзтай байсныг үзэгчд маань одоо баг марч байгаа байх л та. А гэхдээ 1990 оны хаврын халуун өдрүүдэд болж исэн үйл явдлыг бид нараа мартах ёсгүй юм а. Ингээд бид та бүхэндээ 1990 оны 4-р сарын 27-ны өдөр болсон пикетийн тухайн нэвтрүүлгийг хүргэх гэж байна. Та бүхэн тавтай сууж манай нэвтрүүлгийг хүлээн авч үзээрэй.